Сэнэ гэдэг чинь. За 1 2 3 Сена. Атгагийн бэлгийг авах гэж байна. Тод ийм ном авъя гэж бодсон. Номын зул гээд ном байгаа. Отгон зул гэж байгаа юм шиг. Манай отгол айгүй гоё зэг. Энэ минь зургийг нь хар л та. Отгоол байгаа. За би тэгээд оцгоод юу лээ? Бэлгийн карт авах гэж байна. Мөн билүү? Эрхийн бичиг. За энийг ахын үгүү дээр хуруутгах гэж байна. Хайчуулуудаа авчих эсвэл. Хожигдсон уу? За ануу ялж энийг авахааргүй шийдлээ. За баяртай. Хаана энэ? Эрсдээ гээл маск. Харин сүүлдээ би энд авсан. Энэ бол бас дэжгүүл юм штэ. Наа ч юм бол Ингээд ахыг хүсэж байсан биеийнхэн гуйжуулагч нь байна. Байнтай юм чинь байных нь бөмбөлөг байна. Тэ? Цаас маск байна. Цаас маск. Амар юм sexy skin. Манай танс jump stuff. Суу сарнайн дэлбэ гэж. Тэгсэн энэ юу? Өө энэнээс илүү энэ нь гоё юм биш үү? Зүгээр. 23-ийн 19 нэмдэ. Сад авсан юм биш үү? За. Энэ болохоор scrub юм. Аа. Тэгэхээр өөр. Тэгвэл бараг тийм очих юм уу? Юу гэж бодож байна манайхаа? Тэр чинь тийч. За аваад. За. Тэгээ үлдсэн 20 мянгаараа шувгаа аваад. Шувгаа. За. Ой, шийгваа гэж зарлаа шүү дээ. Мэдэхгүй та нар. Ши авч гэж юу? Шувааныхаа хажуугаар ийм жижигхэн юм авч болж байна. За. Бөөрхөн юу ч юм. Дахиад энэ нэг авсан. Ингээ гоё бооч өгсөн. Тэгээд энтэй. За бид тэр явж байна. Нөгөө хэдэг ах гад. Та тэг юм яриач. Би морин жолооч хийж байна. Хаа байсан тэр нөгөө Чингис хаан нисэх лүү? Амуна мантан хоёрыг хүлээж байна. Бид хоёр. Охиныхоо найзуудыг хуушураар дайлнаа. Агааралж байна. Тэгээ нэг найз нь босгож байгаа. Орой онгоц нэг орой ирнэ. Тэгээд энэ муу хэдэн байна. Өсөж болдог. Би тэгэд отгоо тосонгоо. Хуушур идэхж байна. Бас явдаг болчихжээ. Явдаг болчихжээ ер нь. Айгуу явахад. За нисэхээс одоо отгоогоо авна даа. За чанга хэл чанга хэл. Нисэхээс одоо отгоогоо авна. Отгоо очиж байна. Одоо миний тэг ингэж явж байгаа одоо мэдэхгүй л. Ингэ нэг төсөөлөөгүй зүудлээчгүй. Арай ч төсөөлөхгүй бах тий. Арай ч бүр онгоцны бодлоо. За энэ идчихтэй. Юугаараа ирэх вэ? Яа тэр нарыг хараа отгоо. Монголын нар. Нутгийн минь салхи. Хуушур захиалсан уу? За. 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 Мал харах гэж ирлээ. Тоглолтоо тоглоо. Ануудаа алаг. Би тэгээд хуушуур ажжээ. Тэгээд Малтай айл дээр ирсэн байна. Зүгээр зам тавах. Отгоод хэлэх үг байна уу? Төрсөн өдрийн мэнд хүргэе. За. Отгоод хэлэх үг гэсэн төрсөн. Би тэгээд чамайг тасах гээд ингээ явж л байна. Гоё явж гин чи дараа үз. Тэгээд ингээ дараа зуныг аюу гоё өнгөрөөгөөд. Өнгөрөөгөөд Тэгээд одоо энэ хоёр явнаа ёо. Яа. Баяртай. Байгальтайгаа уусан гэдэг. Энийг харсан чинь нөгөө Отгоогийн нөгөө нэг зослонгийн тэр юу санаанд орчлоо. Тий. Хэдүүлээ нэг Шанагаар ингэж канистр тусаа. Тий. Аймар моржор болсон. Юу вэ? Одоо хамгийн хүчтэй юм да. Бид нар одоо усанд явах гэж байна. Ханага. Тэгээ би гоё харагдаад байгаа шиг харагдаад байна. Ийм гоё замаар явж чинь. Гоё зам биш ээ. Гоё юм. За ингээ гол дээр ирлээ. Анх удаага бид нар ингээ гол дээр ирж байгаа. Аха. Гоё цэвэрхэн бас авагдчих. Тийм. Энэ цэвэрхэн мөн үү? Ээ гол дээр ирсэн толгой молгойгоо шавшин байсан. Би ярихгүй. За би тэгээд Отгоог тосгоод нисэх буудал дээр ирсэн байна. Битгий сая нааш бүр алхаад тэгж Отгоогийн төлөө баха юм хийснэ тий. Тарвасаа унахчвал яах вэ? Одоо Отгоо хэдээс буух лээ? Яг 11-ээс бууна гэсэн одоо 10:59 болж байна. Буух бид тэгээд сая бэлгээ авчаад одоо орох гэж байна. Отгоо мэдээгүй байх байхаа. Отгоогийн аав ээж нь ирсэн болов уу? Бид нуугдах хэвтэй. Нуух тэгээ хаана нуугдах ёстойгоо сайн мэдэхгүй байгаа тий. Орж одоо бэлдэнэ гэхгүй. Гадаа нь ээж уу, дотор нь ээж уу гэдгээ сайн мэдэхгүй л юм л даа. Яг энэ баган баганы араас гараад ирвэл болох юм шүү. Бас болно тий. Тий. Яг эндээс гарах нь нөгөө дотроос нь харж байгаа л Тийм байна. Ийм болсон байна. Жоохон ийм дали. Нэг Отгоо энэ лаануу чам ингээд лаанууд нь ингээ отгоод ингээ сөгдөж байгаа. Отгоо өөрөө шивгаа идэхийг хүссэн тий. Тэгээ би тэгээд шивгаа авсан байгаа. Яг энэ хүмүүс жоохон гайхаж байгаа л ах. Нисэх буудал дээр тал талаас ирсэн. Тийм. Юу н тал шивгаа барьсан гэж бодож байгаа л. Отгоогийн ээжтэй уулзсан. Сайхан. Отгоо гэж хүлээж байна. 11:42 болж байна. Нүднийхээ цэцгийг ширүүтэл хүлээж байна. Онгоцноос биш яг одоо гарч ирж байна гэсэн. Одоо эндээс гарч ирэн дээ. За энэ ер нь одоо яа? Тийм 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 тийм. За одоо Онцорсон. Нөгөө хоёрыг ирэхээр гараад очие за байна. Төрсөн өдрийн мэнд. Яг өөдөөс гараад ирж байгаа юм байна. За баярлалаа. Ямар их За баярлалаа. Я сая ирээд ирлээ. Надаас ирэхгүй шүү дээ. Одоо ийш иргэнэ. Яг шуугаагаа нанаа хуваагаад идчихвэл болно тий. Аа одоо энэ чинь тэгээ хаа яаж. За Харж байгаа зах идэв. За баярлалаа. За баярлалаа. За за бай. Боломжтой өрөө. За. Энэ удаад бид нар маш цэвэрхэн ажиллаа. Отгоо төсөөлөөгүй. Бүр яг харагдчихсан. Гэтэ яг хуу тэр гэнэтийн л байлаа тий. Йоо миний үс юу болоод байна. Аим сэлэлтэй байна гадаа. Харин тийм. Одоо 11 цаг 50 минут болж байна. За бидний төлөвлөгөө их амжилттай боллоо. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай.